Хятадын шилдэг өгүүлэлгүүд зохиолч Цяое Саран булаг 1-р хэсэг. Зочид буудалд хүрээд ачаагаа газар тавьж гар утсаа харвал 5 цаг болжээ. Оройн хоолоо зочид буудалд идэнэ. Тамилтын хөтөлбөрт оройн хоол 6-аас 9 цагийн хооронд, дараа нь хурал 9 цагаас эхэлнэ гэж бичсэн тул эгчтэйгээ уулзаж хоолнд орж амжих нь. Эгч бид хоёр хаврын баяр ханшнэх өдөр эсвэл 7 сарын 15 улс тунхагласны аль нэг баяраар жилдээ 2 удаа уулздаг. Ханшнэх үеэр өвөг дээдсийн газрыг эрхэж хөж уугуулан хүндлэл үзүүлдэг. Би хувьдаа ямар тач өвгдийн газрыг жилдээ 1 удаа эргэх учиртай гэж үздэг юм. Үннийг хэлэхэд би энэ удаа эгчтэй уулзахыг тэгтлээ хүссэнгүй. Бид эхээс дөрвүүлээ. 2 эмэгтэй, 2 эрэгтэй. Би айлын отхон охин. Мужийн төвд амьдардаг бол 2 ах маань мужийн томхон хотод суудаг. Тиймээс аав ээжийн гэрт эгчл ганцаараа үлдсэн. Эгчийнх мужийн төвөөс машинаар ганцхан цаг яваад хүрэх зайтайч бид хоёр тэр бүр уулзаад байдгүй. Уул усны ойр ураг төрлийн холон дээр гэж боддог хүн л дээ би. Амьдрал ахуй тустай болсон хойно ах эгч нараасаа эрэхгүй холдсон юм. Энэ мэт хэдэн жил өнгөрөхөд эгч гэдэг үг их л хол хөндөй сонсогдох болов. Гэвч энэ удаад уулзахаас өөр аргагүй. Тэднийх миний буусан тэн шоу буюу давлгааг амьдралхүй зочид буудлаас ойрхон. Мужийн төвөөс зайтай шар мөрний эрэхт ойр байдаг тэн шоу болвоос эндхийн хуучны зочид буудал. Ерөнхийдөө байршлын хувьд таарууханч тухайн үед маа дарга хинаанд ажиллахдаа мөрний урсгал усны боргиог сонсохыг хүсэж бууга хэлсэнд энэ буудлыг барьсан түүхтэй. Маа дарга миний буусан 8 дугаартай өрөөнд сууж байжээ. Эгчийн суудаг тосгоны нэр юу вэ дээ? Оо тийм. Дайван гэдэг шүү дээ. Эрт цагт үүгээр өнгөрч явсан Үүван уг тосгоныг ийм нэрийцэн гэдэг. Маа дарга энэ тухай дуулаад толгой дохин инээсэн ч гэлцэн. Тэн шоу зочид буудал хүн цөөнтэй. Хэдэн жилийн өмнө нэг чинэлэг эрхэм худалдан авч барилгын өргөтгөн 5 одтой болгож орчин тойрны зүлэгжүүлж гольфийн талбай байгуулснаар энэ хавь дэгжин хувцалсан эмэгтэй шиг онг засжээ. Дайван тосгоны дүр төрөгч дагаад өөрчлөгдлөө. Мөнөөх чинэлэг эрхэм тосгоны хуучин барилгуудыг худалдаж авч нураан суурин дээр нь шинэ барилга барьж эхэлсэн юм. Өрөөндөө орж ачаагаа тавиад нүүр гараа угааж жаал эргэлдсэн ч эгч рүү залгалаа. Дуудуулж утсаа авав. Авахгүй нэгэд таслах гэтэл хариу өгч байна. Байна уу? Гэвэл өөдөөс дүүд гэд хариулахгүй юм. Байна уу? Гэж дахин асуувал байна. Тоглож байхад гэд инээд алдлаа. Би тэн шоуд байна. Хаана гинэ? Тэн шоу зочид буудал. Нөгөө маа даргын бууж байсан буудлуу гэд хажуудах хүндээ хандан хэлж байгаа бол та манай дүү гэв. Тийм ээ. Та хүрээдрээч гэвэл за одоохон яваад очие гэлээ. 2-р хэсэг. Усан дороод чамдамаа нээж үзв. Яаруу санд руу хэдхэн хоногоор ирсэн болохоор илүү дутуу юм авчирсангүй. Ариун цэврийн өрөөнд орж 1 удаагийн хэрэгслүүдийг аваад эгчтэй өгөхөөр уутанд хийж зэхлээ. Зочид буудлын 1 удаагийн хэрэгслийг өдөр бүр нөхөж тавьдаг. Би ерөн зочид буудлын ийм хэрэгслүүдийг цуглуулж аваад харьдаг зантай. Өөрөө хэрэглэхгүй ч хүн ирвэл хэрэгтэй. Ялангуяа 1 удаагийн сойз. Зээдүү маань хотод сургуульд ороод манайд ирэхэд төвөнд ийм сайз өгч байсан юм. Сайзноос гадна хуц хунараас аач өгч байлаа. Ариун цэврийн цаасыг харавал Вайдагийн сайн цаас байна. Репсешн руу уцтаж ахаад 2 цаас авъя гэж хэллээ. Бас л эгчтэй өгөх гэж шүү дээ. Энэ удаад эгчтэй бэлэг бэлдэж амжаагүй юм. Мөнгө өгч болгоч юм өгвөл дээр. Би эгчээс илүү боломжтой. Эгч ч үнийг мэднэ. Манайхан ч тэгж боддог. Боломжтой нэг нь боломжгүйдээ юухан хийхнээр ч болов тусалж байх учиртай.
ялангуяа эгч дүүс. Нас явахын хэрээр би ингэж боддог боллоо. Хоёр ах маань гэр бүлтэй учраас эгчид тэр бүр туслаад байх боломжгүй. Миний хувьд гэрийнхээ санхүүг барьдаг учраас тэднийг бодвол илүү бие даасан эгчтэй ёромж тусалж явдаг. Эхэндээ юм болгоноосоо илүүчүүлдэг байсан бол сүүлдээ бас тооцоотой ханддаг болсон юм. Эгч бордоо авах хэрэгтэй, дээврээ солих шаардлагатай, нөхөр өрөнд орлоо, том охин их сургуульд илслээ, бага охин анги дэвшиж, амин хайртай хүү бага сургууль төгслөө гэд нэхэл тасрахгүй учраас би бараг цалингийнхаа 10-20%-ийг түүнд өгдөг байлаа. Эгч минь тэр жил 6 дахь жирэмсэлж байж хүүтэй боллоо. Гэлээч би бас өөрийн гэсэн амьдрал ахуйтай. Эгчд туслаач амьдралын өөрийг шигээ хангалуун байлгаж чадахгүй. Эгч ч насаараа намайг харж суух ёсгүй. Дуртай үедээ хараа цайн үр идэж Бээжин, Шанхай гадаадаар аялах боломжгүй шүү дээ. Эгч хамгийн холдоо мужийн төв орж үтсэн. Эдэж үтсэн хамгийн тансаг хоол нь тосхны Хувай шингийн загас жараахай. Иймээс сүүлийн үед надаас юм говьл айл болох шалтак зан татгалзах болсон юм. Хурлын хөтөлбөрөөс орц хөстийн нэрсийн жагсаалтыг гүйлгэн харлаа. Цяо эрэх ёстойг мэдвч нэрийг харж байж санаа амрав. Маргааш өглөө явуулах сонгуйл эхээхэн чухал агаад үдээс хойш хилцээ хийн. Таньж мэдэх хүмүүс оролцох аж. Тэгэхээр сонгуул илүү сонирхол татна. Манай нийгэмлэг 5 жилд нэг удаа даргаа сонгодог. Уг нь нийгэмлэгийн дарга урьдчилан тэтгэврт гарах насанд хүрч шин даргаа сонгох ёстой байсан ч хөгшний ярх үүргийн хугацааг 2 жилээр сунгасан тул энэ жил шин дарга сонгож буй юм. Эд даргаыг өөр хоорондоо Ла Туа хэмээн нэрийдэнэ. Нийгэмлэг маань урлаг уран сайхан тансаг хоол хүнсэнд дурлагчдын нийгэмлэг биш. Харин дар сонирхогчдын нийгэмлэг билээ. 10 жилийн өмнө би хэдэн найзтайгаа хамт тансаг дарс сэтгүүлийг худалдаж аваад ийм нийгэмлэг байгуулах санаа төрсөн юм. Ингээд уг сэтгүүлийг эрхлэн гаргах болсноор мужийн арх дарсны үйлдвэрүүдийн зар сурчлагыг нийтэлж чамгүй ашигтай ажиллаж ирлээ. Сэтгүүлийн ерөнхий редакторын хувьд би нийгэмлэгийнхээ дэд дараагаар ажиллана. Энэ мөчөд өрөөний утас дуугарч харилцуураа авбал сайн байна уу? Хүлээн авах байна. Тантай нэг хадагтай уулзыг нь гэх эмэгтэй хүний дуу сонсдож би ч за өрөөнд минь оруулчихгүй юу гэлээ. Тэгтэл удсан ч үгүй хонх жингэн дуугарав. Эгч иржээ. Хаалгаа нэвэл эгч амьсхан өндөр инээмсэглэн зогсно. Үзмийн ягаан хүрм улаан ноосон цамц ногоон ороолтыг хараад нүдээр ээлжлэв. Дотгош оруулахад хөлс, зуурсан гурил, тоос шороо, тамхины үнэр сэнхийлээ. Хүлээн авах түүнийг хадагтай гэж хэлснийг санаад жуумалзав. Хар гүйхээрээ юу дээ? Юунда ярав? Чамайг хүлээлгэж чихнэ гэж бодоод л гүйчихлээ. Алив усуй. 9 давхарт шатаар гарч ирээ юу? Гэсээр савтай ус өгч. Цахилгаан шат байгаа шүү дээ. Гэхэд айгаад сууж чаддгүй маа гэв. Эгчийг ус залгилан уухыг чимээгүй харж зогслоо. Усаа дуустлуугаад амаа арчиж. Манайд очиж цай ундуу хоол ид ойрхон шүү дээ. Эндээ хооллё. Том зочид буудлын орон хоолыг амталж үзье. Бас ч гэж цагийн зай байна. Та эхлээд усанд орчих. Ус сайхан халуун байна билээ. Химээн бэлдсэн нэг удаагийн хэрэгслээ эгчид өглөө. 3 дугаар хэсэг. Эгч ариун цэврийн өрөөнд орж ус гоожуулахад би зураг тасааж хараагүй царайлан хэвтэв. Ариун цэврийн өрөө шилэн хаалтаар тусгаарлагдсан. Сүүлийн үед зочид буудлууд ариун цэврийн өрөөгөө ханаар тусгаарлахаа болсон юм. Шилэн хаалтын наагур даавун хөшиг эсвэл туузан хөшиг тогтооно. Энд хийх торгон хөшигтэй. Орны толгойн гэрлийг асаагаад ариун цэврийн өрөөг яагаад шилэн ханаар тусгаарладаг болсон юм болоо гэж бодлоо. Мөнгө зай талбай хэмнэх гэсэндээ ч биш бол та. Шилэн хан, Цэментэн хан хоёр өртгийн хувьд тэгтлэх ялгаагүй. Зай талбай хэмнэх нь юу л бол орчин үеийн хэм маяг юм да. Ганцаараа байхдаа би усанд оронгоо зурагт үздэг.
Нэг удаа шилэн ханны цаана ном тогтооход усан доронгоо уншсан. Бүүдгэр гал билүү, гэрэл билүү нэг тийм нэртэй номын дэлгэсэн хоёр нүрийг уншихад сонирхолтой санагдсан. Өөр нэг удаа зочид буудлын өрөөнд цяатай уулзахдаа ариун цэврийн шилэн хаалтны хөшгийг татаад усан дорох юм цяа хараад ус хүний нүцгэн биеийг даавуу шиг л ороодгийн байна гэж хэлсэн юмдаг. Эгч усны халуун бүлээнийг шалгана. Дотор хувцаа тайлаагүй ил байна. Одохгүй тайлаад орох нь. Хөшиг татчих болгоч биеийг хармаар санагдлаа. Эгч харин намайг ёр тоосон шинжгүй санаа амар усанд оров. Биеийн эмэгтэй хүнийх гэж хэлэмгүй. Хөхн унжиж гэдсэн том байсан. Бэлхүүс гэхээр юмгүй. Наранд ил явдаг гар нүүр нь биеэсээ илт борх хүрэн өнгөтэй. Бие сайтар үрж угаана. Үсээ хид хөөсрүүлээд зайллаа. Гар хөлөө ээлжлэн угаагаад шүршүүрийн усаар сайтар зайлав. Шүршүүрээ бариад нуруугаа угаалаа. Игч маань 46 настай. Нэгдсэн үндэсний байгууллагаас 45 хүртэлх насны хүнийг залуу гэж үздэг. Эгч тэр наснаас өнгөрч эдэр наснда яваа. Надаас 8 эгч. 8 жилийн дараа би ийм болох нь гэж санахад нэг л эвгүй. Ямар учраас эгчтэй уулзахаас эмээгээд байдгаа ойлгох шиг. Төрсөн эгч минь болохоор би хүссэн хүсээгүй түүнийг дуурайх нь мэдээж. Давхраа хэлэхээс өмнө би эгчтэй жигтэйхэн адилхан байсан. Ийм бодолд автан хэвдтэл эгч шилэн хаалт тогшоод ороод ир гэж байна. Нурууг нь үрхээр ариун цэврийн өрөөнд ороод нэг удаагийн угаагчаа өгөхөр уутлснаа санаж гарч авчирвал наатаха битгий норго охиндоо өгье. Норгочихвол голоод авахгүй гэлээ. Би альчуур бөөрөн хэлж байгаад нурууг нь хөөсрүүлж өрөв. Нурууг нь олон жил үрсэнгүй, эвгүй гэж. Үрсээр өнгөр боллаа. Эгч махлаг нурууных нь гол бараг мэдэгдэхгүй байж. Тарган байна уу? Аа. Нэрэ эмэгтэй хүн хэд хүрээ цэвэршдэг вэ? 47-8 татаа гэсэн 50 хүрээч цэвэршдэг хүн байдаг гэнэ билээ. Хүн бүр өөр. Таны хэвийн биз дээ? Юу хэвийн гэж? Сарын тэмдэг чинь тогтвортой биз дээ? Аа. Хаяа бас алдагдноо. Шошидвэл сайн гэсэн тийм үү? Тийм ээ. Эрэгчл ахиухан шош тараарай. Тарих газаргүй. Буудаа эрдийн шишээл гэхээс өөр газар байхгүй шүү дээ. Будаа гурилаа ядаж өөрсдөө бэлдчихвэл амар гэж бодох юм. Ээнхүү усанд орж уур савсуулсаар ариун цэврийн өрөөнөөс гарч ирэхэд царай нь гэрэлтэн ялалцсан. Хувцсны шүүгэнээс буудлын халаад авч өмсгүүлэхэд эгч бүсийг бүслээд шүүгэний хаалганд тогтоосон толинд харж "Гүэмэн цасан цагаан халаад юм а? Нүүр улаа ботраад л сайхан харагдаж байна шүү. Зурагтаар харсан халааттай яг адилхан юм гэж" гэв. Би юм хэлсэнгүй. Зочид буудлын өрөөнд дотор өмд байдгийг санаад олж эгчд өглөө. Дотор өмдний шошгон дээр 10 юаны үнэтэй гэж бичжээ. Оо, бас дотор өмд байдаг юм уу? Хөөхөн загвартай юм а. Өмсөхгүй. Охиндоо өгье. Эрэгтэй хүнийх байсан уу? Аваад өчгтөө. Охиндоо өгөх хэрэггүй. Өөрөө өмс гэж ширүүлээд чамдаа маа нээж хувцснаасаа нэг нэгээр нь гаргаж өмсүүлж үзсэн ч зохих юм олдсонгүй. Би энэ хувцаа өмсчих юу? Хүний хувцс зохихгүй шүү дээ гээд. Тэгээд чиний хувцс надад таалагдахгүй байна гэж шулганаад би юусоо харж хоолдгийм билүү гэж тэнэгэлцсэн янзтай хэлэхэд дэмий цухалд үүг санаад зүгээрээ гэж тайвшрууллаа. 4-р хэсэг. Эгч маань хоол унд нь сайн боловч миний бодсноос хавьгүй илүү ажээ. Өлсөн хүүхэд аятай дайрч, хоньны махан шорлог, санивайн загас, халуун ногоотой дахианы сарвуу, шарсан ногоо, жимс, будаа, татмал гурил, янжоогийн шарсан ногоо, бууз, чансан банш, бялуу, зайрмаг гэд хэдэн таваг хоол огсруулан идлээ. Ходоод нь санснаас ч илүү багтаамжтай юмсан ч би ч ийм их иддэг хүн харааг ууджээ. Бид хоолны газрын үүдний эсрэг талд суулаа. Хаяа нэг таньдаг хүн ирж минь мэдээд өнгөрнө.
Эгч бид хоёр нутгийн аялгаар ярьдаг. Манайхны аялга Шансигийн аялгыг бадвал хатуу сонсоход эвгүй. Танилуд маань намайг нутгийн аялгаар ярихыг сонсоогүй. Би төв аялгуугаар яриад удаж байгаа тул маш цэвэрхэн дуудлагатай болсон. Ширээнд маань хүн суувал эгчтэй нутгийн аялгаар тэр хүнтэй төв аялгаар ярих учраас сандрах нь мэдээж. Тиймдээч битгий суугаасай гэж бодно. Өөртөө үйлчилдэг газар юм аа да гэж эгчийг асуухад тийм ээ гэвэл авч явж болохгүй юу гэж байна. Болохгүй аяар гим гэртээ байгаа биш. Чанга яриад байвал соёлгүйгэн шүү дээ. Эгч энээгээд хоолоо идлээ. Хэд хоног хоолны бараа хараагүй хүн шиг хумгүй өмглөнө. Манайхан ийм хүнийг урд төрөлдөө өлбөрч үхсэн гэдэг. Хүмүүсийг аживал эгч шиг идэж байгаа хүн нэг чалга. Би хооллонгоо эгчтэй 2-3 үг солив. Саявтархан манай сэтгүүлд хоол идэх соёлын тухай нийтлэл гарч билээ. Найз нөхөд хоолнд хамт орохдоо цөөхөлөө байх тусмаа яриах өрөөн хөгжилтэй дотн сайхан уур амьсгал бүрдэнэ. Хоёулаа байвал сэтгэлийн үг найн. Гурвуул бол багахан бүлгэн болчихно. Харин 4-5 нийлвэл чин сэтгэлийн гэхээсээ илүүтэй олныг хамарсан яриах өрөө өрнөн. Үүнээс алуулаа хамт хоол идвэл ихэнх нь биеэ барина. Ингэж бодвол эгчтэйгээ хоёулахнаас суухад амараач. Энэ мөчөд цяа хоолны газарт орж ирэхэд бид хоёрын харц мөргөлдлөө. Хоол тавглан дэрэгдүр өнгөрөхдөө мэд мэдэж хажуугийн ширээнд суув. Төдхөн түүнээс хэн бэ гэсэн зурвас ирж байна. Эгч төрсөн үү? Тийм ээ. Төс байна. Гэхдээ чамайг яаж гүйцэв дээ гэсэнд ялимгүй инээмсэглэв. Эгчийг надаас өөр огт төсгүй гэвэл хэн ч үнэмшихгүй. Худлаа хэлсэн болно. Эсэргээрээ адилхан гэвэл би гомдно. Тэгэхээр төс байна гэснэ нь яг онжээ. Удалгүй Лоту орж ирээд кофетэй ширээний орчимд суув. Жар гарсан боловч шин загварын хар ноосон цамцтай шингэн хар үсээ дэгжин засуулжээ. Эр хүн нас явсан ч үс зүсээ ингэж тордох нь ямар учиртай вэ гэсэн асуултад үлдсэн ганц ширхэг үсээ тордлоггүй ч яах вэ гэж хариулдаг онгоо санаанд оров. Хар хүрээтэй нүдний шилтэй Латва овор багтай. Ухта манай сэтгүүлийн толгой компанид дэд захирлаар ажиллаж байсан хүн. Хожим манай нийгэмлэгийн даргаар сонгогдоод эрч хүчтэй ажиллах болсон. Хэд хэдэн хүн түүнтэй очиж мэдлэхэд нүүрэндээ инээмсгэл тодруулан хариу мэд мэдэх аж. Хүмүүсийг суумагц би кофе аягалахаар болсов. Гар утас жингэнэж цяогаас бүтэн жил уулзсангүй сайхан харагдж байна шүү гэсэн зурвас ирлээ. Тоглоод л байна уу? Луут жимс сайхан амт таям ахиухан идээрээ. За гээд л болоо юу гэд салсангүй. Сахилгагүй залуу шүү. Нүднийхээ булангаар харвал өөдөөс инээж байна. Цяа тасралтгүй зурвас бичиж байгаагийн учир их энгийн. Надтай амаргалах гэснийх. Цяа цаг заваа дэмий үрдгүү хүн. Бид хоёр нийгэмлэгийн уулзалтаар жилдээ ганц уулзаж өвөр төрүүдээ ороод салдаг. Уулзахаасаа өмнө болон дараа нь сарын турш зурвас бичилждэг зантай. Өмнө нь чахав өвөр төрүүдээ орох гэж нь ялуурна. Харин уулзсан хойноо түүнийгээ дурсаж эрхлэнэ. Үлдсэн 10 сарын хугацаанд ажил гарвал хаа нэг холбогдохоос биш чимээ аниргүй байна. Бид хэн хэндээ таалагддаг. Би ч түүнтэй хаа нэг уулзахдаа дуртайч. Энэ удаа ихч хажууд байсан тул баг зэрэг эвгүүрхлээ. Гэхдээ үннийг хэлэхэд ихчээс болоод эвгүүрхсэнгүй. Гэлээгээд хариу бичлэгүй өнгөрч болохгүй шүү дээ. Хаа гэж бичээд явуулав. 5 дугаар хэсэг. Ноднон манай нийгэмлэгт элсэж салбар хорооны дарга болсон хууяа дөхөж ирлээ. Түүний ажилдаг архины үйлдвэр нутагтаа тэргүүлэх байр суурьтай. Үйлдвэрийн дарга авах ахих нь 2 хүүхэд гадаад гарсан болохоор жилийн тэн хагасыг гадаадд өнгөрөөж үйлдвэрийн хууяа хариуцна. Хууяа бид хоёр сайн харилцаатай. Барынх шиг 2 саяатай болохоор нь би түүнийг хууяа гэж дууддаг юм.
Надад 2 соёо нь их таалагддаг болоод тэр. Хууя дэргэд ирж суугаад эгч рүү инээмсэглэхэд эгч хэнийг мэдэхгүйж хариу инээлээ. Хууя эмэгтэй хүн гэсэндээ ээлдэг даруй мөшөөх бол эгч хээшаагүй. Гэхдээ бас тэгж хэлж болохгүй. Хууя шүдээ яралзуулан олны өөдөөс инээд сурсан кино очиг нэмсгэлэхэд эгч чин сэтгэлээсээ мөшөөнө. Биднийг танилцуулаач гэж хууяг хэлэхэд манай эгч гэлээ. Хууя эгчээ сайн байна уу гэж мэдлээд над руу эргэж хурал эхлэх нь бэлдсэн үү гэж асуув. Хууя эгчтэй ойр зургийн үг солих гэсэн боловч түүнийг хармагцаа ярих шаардлагагүй гэж бодсон бололтой. Үүнд би ёр дургуулахгүй гэдгийг эгч тэр мэдэж байлаа. Бид хоёр ёр нь адилхан зантай. Бэлдсэн гэвэл санаа зовхгүй байна уу? Сүх далайтал өхөр амар гэдэг юунд ач зовх вэ? Лотвад нөгөөхөө хэлсэн үү? Энэ удаа бүтэхгүй бол аваад хэлэх юм олдохгүй шүү дээ гэж шивнэв. Хууя нийгэмлэгийн нарийн бичгийн орлогч дараагаар сонгогдох тухайга сануулсан нь тэр. Ноднын жил нийгэмлэгт орсон ч нарийн бичгийн орлогч дарга болохыг хүсэж байгаа нь арай л эртдсэн хэрэг. Гэлээч болохгүй гих газаргүй. Энэ талаар надтай дээрээс ярьсан ч би Лотвад хэлсэн удаагүй. Уцаар хэлснээс нүүр тулан ярилцъя гэж бодсон юм. Хэлсэн. Чиний төлөө бүхнийг хийн шүү дээ. Ингэсгээд дахиад нэг сануулъя. Чи минь сайн хүн шүү. Эрэгчл танай сэтгүүлийн нүүр хууцыг манайх авна шүү. Тэрийг бол би ганцаараа шийдэхгүй шүү дээ. Надаас гадна 2-3 хүн байна. Кофе авахар босож Лотогийн хажууд очлоо. Гар барин мэд мэдхэд уцаар ярихгүй яагав. Мужийн төвд ажиллаар очивол уулзаж байл да гэж үг хаяв. Лотво залтай нүдэ онийлгон соёогоо ярзайлган өөдөөс инээмсэглэнэ. Эвгүйтгэл намайг зажиллгүй залгих хүн. Би инээмсэглэн гар бариад хэдэн үг солилоо. Хүн үргэлж баг зүүж явах юм. Лотво шиг хөгсчүүл хүнд итгэдэггүй үргэлж эргэлзэнэ. Юм гойвол ааш аягийн дагах ёстой. Яагаад ч юм гараа угаамар санагдлаа. Гэлээч төвчээд хүн хараагүй байгааг ашиглан Хууягийн талаар ам нээв. Лотва нүрээ урчээлхэн бодол хийлснэ. Болох юм бодъё гэж хариулсанд Гялалай танд гэд инээмсгэлвэл Гялайж талархснаа тэгээд яаж илэрхийлэх юм гэд дууга намсгаж байна. Харин яадгийн билээ гэж хариу асуухтаа дассан сурснараа нүүрэндээ ялдамхан мөшгөл тодрууллаа. Лотваг чухамдаа инхүү жуумалсан гэдгийг би мэдэж байлаа. Бид хоёр хаанаас сэтгэл хангалуун үлдэв. Сэтгэл ханна гэдэг хэрэг бүдгийн шинж. Бидний хувьд хэн хэнийгээ хүндэлж харилцдаг. Хаана юу ярихаа мэдхийн учир нэгнээ эвгүй байдалд оруулахгүй нь лав. Хүн нас явахын хэрээр ийм зантай болдог бололтой. Хоёулаа байвал юу ярих вэ? Гурвуул бол яаж харилцах вэ? Дөрвүүлээ болвол хэрхэн хөгжилтөв. Залууст яаж хандах, хөгштийг хэрхэн хүндлэх вэ гэдгээ сайн мэднэ. Хэмжээ хязгаараач мартахгүй. Нөгөө талаар ийм зан суугаагүй хүн сонирхол татах нь бий. Хааныг тэдэн шиг юм бүхэнд чин сэтгэлээсээ хандахыг хүсвч хиндээч тэгэх вүлээ. Ойр орчимд лав тийм хүн алга. Ахиулаад харвал ахаад л алга. Эцэст нь энэ зан нэг ёсондоо цаад хүнээ хүндэлж буйн илрэл гэж бодох болсон юм. Аав ээжийг амьд сэрүүн байхад эрх дураараа загнадаг байсан ч одоо эргээд санах нэ тэр үед юмны учир ойлгодгүй байж. 6 дугаар хэсэг. Ширээндээ эргэж ирвэл эгч алга, цүнхч алга. Кофего тавиад эргэн тойрныг аживал эгч хоол авч байна. Хэдэн ч удаа тавгаад өргөв. Эгч минь хөөхий дөө гэж санаад өрөвдөх шиг. Хүмүүст бүдүүлэг харагдж байгаа шүү дээ. Хэдэн үйлчлэгч эгчийг хараад жуумалцах нь эвгүй гэж. Өмнөөс нь ичих шиг болно. Өөрөө байсан бол чи яа гэхв. Хүний өмнөөс ичих мөн хэцүү ээ. Уур хурч кофего дээрээс нь асгамаар боллоо. Гэлээч юу гэж тэхэв? Юу ч болоогүй баятай кофего балгав. Хүний өмнө өөр яалтайч билээ.
Харин эгчид бол янзгүй байгаагаа харуулах хэрэгтэй гэж санаад кофе ууж дуусаад гар утсаа ширтэн түнтэй ахиж дуугарсангүй. Хоолоо идээч ээ гэсэн ч хариу хэлсэнгүй. Утсаа ширтэв. Гүн шарсан сам хорхой сайхан амттай юм. Аваад ирэх үү чамд? Гэсэн ч би дуугарсангүй. Хүү юм хилээд байна шүү гэд дуугаа өндөрсөхт нь гар утсаа тавиад би цадчихсан гэд өөдөөс нь муухай харвал одоо л ойлгосон шинжтэй. Гүй энд чинь хүснээрээ идэж болно үсттэй гэж гайхсгийн асуув. Эддээ гэхээс өөр хэлэх үг олдсонгүй. Эгч санаа намарсан бол та хоолоо идлээ. Хумгүй залгихаа болоод тавхтайгаа идэж бармагцаа амаа арчиж за гарыг гэв. Эгч цүнхийн минь барьсаар өрөөнд эргэж ирэн хэсэг чимээг зурагт үдс суугаад чи баг юм идээгүй өлсөхгүй байна уу гэхтэн дотор уужирч танд идэх юм байгаа мó гэд инээвэл байгаа гэд миний цүнхнээс бялуу тараг жүрж гадил цайтай бялуу цаасанд боосон шарсан 2 загас гаргаж ирлээ. Цаас нь нэл тос болжээ. Тэссэнгүй эгчээ гэж дууалдав. Цүнхээ суллвал ёроолн дүүрэн идэх юмны үртэс. Цүнхээг өвөхөд эгч өвдгөлд суугаад өнөөх тостой цаасаараа идэх юмны үртэс түүлээ. Урд богтогнох эгчийнхээ толгойг хараад ахаад өрөвдөв. Санаа алдаад нулимсаарчлаа. Орой харж хонно үсттэй гэхт нь эндээ хонноо одоо хуралтай шүү дээ гэд арай дэндүүлчих үү гэж бодоод та харих уу эсвэл энд хонох уу гэж найр тавин асуугаад тэр дороо харамсав. Энд хонё ойр дуулзаагүй ярих юм байна. Би харьцаад эргээд ирье. Чи очиж Сяцянтай уулзахгүй юм уу? Томэр болсон шүү гэв. Сяцян бол түүний амин хайртай хүү. Гэтэл Цяогоос хамт гарах уу гэсэн зурвас ирсэнд би уцаа унтраагаад эгчид хамт явъя да гэлээ. 7 дугаар хэсэг. Зочид буудлын их хаалгаар гарч 500 м орчим алхаад эгчийн суудаг дайван тосгонд хүрв. Нарийн гудамж гэрэлгүй боловч зам тодхон зурааж харагдана. Энэ шөнө гэрэлтэй саруулхан байлаа. Тосгоны захад модны хажууд намхан нуруутай нэг хүн бүртэлзэн. Эгч дэрэгдэн очиход хаачаад ирэв гэж өөдөөс нь асуув. Эгч дүүтэйгээ уулзаад гэд намайг зааж хоролт суухаар ирсэн. Төвийн зочид буудалд буусан. Тэгээд манайхаар орохоор ирж байгаа нь гэхэд өнөө хүн аан гэлээ. Тэр ирийн царайг харанхуйд харж чадсангүй. Архины их хүн тамхины гашуун үнрэл сэнхийн. Цагаан арх уужээ. Гэхдээ ямар үйлдвэрийнхийг бүү мэд. Хянааны нутгийн арх бололтой. Тосгоны захиргаанаас ахиж ирсэн үү? Гэхэд эгч хэрэгвэ гэвэл зааз болж гэхээжээ. Өнөөхөр холдон явлаа. Эргэж харвал баруун хөл нь баг зэрэг хазгар тэр эрийг эгч тосгоны дарга арг ирэн ядруухан л байсан. Одоо хүүтэйгээ хоёул амьдардаг. Багаасаа сурлаг тааруу байсан учраас сургуулаасаа гарч шаварчин болоод ажил хийхээр тосгоноос явж овоо мөнгөтэй болж ирээд уржин нь тосгоны даргаар сонгогдсон гэж ярьлаа. Тосгоны хуучин дарга албандаа үлдэх санаатай банкнаас 100 мянган юан зээлж хоолнд орцгоо гэж тосгоныхондоо тарааж тал зассан ч сонгуулийн үеэр хазгар эрд ялагдана гэж хэн санах вэ? Сонгуулийн үр дүнг дуулаад цусаар бөөлцсөн гэхэд хэлсдэхгүй. Тосгоныхон мөнгө авчихад сонгоогүй маа да. Харин тийм ээ. Тэртээ тэргүй тарааж байгаа юмыг авахгүй гэлтэй биш гэд бүгдээрээ л авсан. Гэлээгээд түүнийг сонгоогүй. Сонгогдсон болж майны хүн тосгоны төсвөөс өрөө төлчихөн л дөө. Энэ харин ажилтай хүн манай муу байшин нураалах ажлыг хөөцөлдөж тусалсан гэж хуучилсаар тосгонд орж явлаа. Тосгоны гудамж гэрэл муутай. Төв гудамны хоёр талд нээжгээд чийдэн ялтаана. Эгчийн суудаг гудамжинд орж хэдхэн алхаад анир чимээгүй таг харанхуйд автав. Гар утасныхаа гэрлийг асаагаад алхлаа. Биднийг ороход хүргэн ах маань хөө Сяцянтайгаа хооллож суув.
Намайг хараад хоёулаа босож байна. Хөргөн надаас мөнгө асуудаг болохоор жаахан эмээн. Хүүд нь би байнга угилдаг болохоор жииргсэн шинжтэй. Эгч харин тэдэнд хэр халдаахгүй үргэлж халамжлана. Зээдүүгээ ухаан суугаасай гэсэндээ л би угилдэг. Наад захын соёлтой болчихвол хаач нүүр улайхгүй шүү дээ. Эгчийн урд нь 2 байшинтай байлаа. Нодны жилээс тосгоны захиргаа хуучин байшин барилгуудыг нурааж нөхөн олгор олгож эхэлсэн юм. Тэр үед хөргөн мөрийтэй тоглож 50,000 юаны өр тавьж таарад эгч над руу удастаж туслаач хэмээн уйлж билээ. Би ч тесэртлээ ууралсан юм. Ийм их өр тавьж хаад надаас нэхэж байдаг. Би тэдний өрийг төлж тэжээж тэтгэх үүрэгтэй юу гэж санаад нэг ч юан өгөөгүй. Эгч хөргөн 2 10,000 юан цуглуулад үлдсэн 40,000-ыг гүйцээхийн тулд хуучин байшингаа нураалгаж нөхөн төлбөрөөр нь өрөө дарахаар болов. Тэгэхэд би өөрийгөө дэндүү муухай зангараггүй гэж бодоод харамснаа хэлэх юм. Тэдэнд би шууд тусалж байснаа санаад арай гэж тайтгарсан билээ. Ер нь хөргөн ах хүртэх ёстойгоо л хүртсэн юм. Сяо цан хүү маань мөнгө олдог болсон шүү гэж хөргөнийг ам нээхэд хүү ичингүүрэн инээн. Тосгоны захиргаа суурингийн өнгө төрхийг шинчилж шинэ хэв маягийн социалист суурин байгуулах бодлого хэрэгжүүлж эхлэн гудамж талбайг будаж засахдаа ам метр бүрийг 5 янаар үнэлж гин. Сяо цан үдээс хойшчонгоо ажиллаад 4 ам метр хан будаж 20 юан авчээ. Ханаа нураахгүй юм уу гэвэл нураахын нурааж будахын будаж сэргэн гэлээ. Эгч нөгөө өрөөнд орж ховцаа солиод гарч ирэв. Цэвэрхэн ховцолжээ. Нөхөр хүү хоёртойгоо хідэн үг солиод надтай эргэж гарав. Би зочид буудалд хонж үзээгүй гэж эгчийг гэнэт хэлэхэд цочсондоо харанхуйд хөл дээр нь гიშгэж орхивол тохойноос чанга эгчин зуурлаа. Ийхүү зуурсан чихтэй хоёул гэрэлтэй гудамжинд гарав. Гудамж бүүдгэр гэрэлтэйч урдах цамаа харж болохоор бодоод байх нэ. Эгчтэй ингэж алхаж байсан удаагүй мэт. Үнэн дээр би эгчд гэхээсээ илүү хууя, цяо, лав тод дотн ханддаг шүү дээ. Эгчтэйгээ хамт хонно гэж бодоход нэг л жигтэй санагдана. 8 дугаар хэсэг. Хурлын үеэр санал зөрөлдөв. Ялангуяа хууяг нарийн бичгийн орлогчоор томилох асуудлаар гишүүд баггүй маргасан ч эцсийн дүнд тушаалыг батллаа. Хурлын танхимаас гарахад хизээний 11 цаг өнгөрчээ. Хууяд зураг сэлгээсний дараа Цяогоос би удахгүй яваад очие гэсэн зурвас ирэв. Болохгүй ихч байна. Тэгвэл манай өрөөнд хүрээд ирээч гэж байна. Ер нь миний хэн болцоход Цяо ийм ирээ зэрэг байх харилцсан вэ? Хэдэн удаа нэг оронд орчхоор юу ч хэлж болно гэж санаа юу гэж бодоод уурч хүрэх шиг. Эгчийг орхиод явхад эвгүй юм. Надтай уулзмааргүй байгаа юм уу? Миний энэт хөрөв. Өнөөдөр түүнтэй уулзах хүсэл үнэндээ алга. Гэлээж шуудхан хэлчихэж боломгүй. Эгч байна шүү дээ. Боломж алга. Эгчээс айгаад байгаа юм уу? Бодож эвгүй байна гэж хариуллаа. Энгвэл эвтэйхэн татгалзаж эгчийгээ хүндэлдгээч бас ойлгуулна. Олон жил сэтгүүлд ажилласных хүнтэй яаж харилцахаа мэдлгүй яах вэ? Би маргааш үдээс хойш явна. Ахиж хизээ уулзахаа мэдэхгүй л байна. Энэ нь нэг талаараа гуйсан шинжтэйч нөгөө талаараа сүрдүүлсэн маягтай юм. Болох байлгүй дээ гэж явууллаа. Гэтэл Лао тоогоос дуудлага ирэв. Аппал манай өрөөнд ороод ирээч гэж хэлээд тасалж ахлаа. Гуйсан хэргийн минь бүтээсэн болохоор хариу нэхэж буйн тэр. Лао тоо зурвас бичдэггүй. Нөгөө хүн нь зурвас аваагүй гэж хэлж магадгүй гэсэндээ үргэлж уцаар ярьдаг зантай. Хөгшчүүд ер нь ийм л дээ. Хууяруу залгалаа. Түүний өмнөөс хүн гуйсан болохоор ачийг ганцаараа хариулах учиргүй. Баярлсан талархснаа илэрхийлээд хамт яваад ороход болохгүй гих газаргүй. Хууя бид хоёрыг хамт ирснийг хараад Лао тоогийн нүүрэнд тодорсон мөшөөл даруй бөхсөн ч би анзаараагүй царайлав.
Ийхүү хууяатай хоёул түнтэй хэсэг хуучхоор суугаад 12 цаг болоход гар утсаа харж нэлээд оройтчиж бид ингээд явъя да. Та шар мөрний урсгалыг амьдралаад сайхан амраарай гэсээр өрөөнөөс нь гармагц утсаа унтраалаа. 9-р хэсэг. Өрөөндөө ороход эгч дөрвөн хөллөөд цаасан альчуураар нямбайлан хивс арчна. Цай ууж угаад аяга алдчихлаа. Гэтэл хевсээр нэг цайны навч тарчхаж гэсэнд цүнхнээс маань цай авсан бол уу гэж сансан ч надад байгаа цай асгарлаач түүж ядах юмгүй гэж бодоод сая учрыг ойлгов. Эгч зочид буудлын өрөөнд тавьдаг дүрдэг цайг аягандаа задлж хийгээд уужээ. Дүрдэг цайг уутнаас нь гаргалгүй тэр чигт нь хандлагыг эгч мэдэхгүй байж. Арчсны хэрэггүй дээ. Маргааш үйлчлэгч цэвэрлжих нь торгохгүй байгаа да. Торгохгүй. Дэгмэгц босоод сэтгэл нь амарсан янзтай санаа алдав. Өрөөний утас дуугархад эгч үг хэлхийн завдлагөө шүүрч аваад байна уу гэд нөгөө хүний яриаг нэлээн удаан сонсоод утсаа тавьчихлаа. Нэг эмэгтэй юм хэрэгтэй юу гэж асууж байна. Хариу өгөхсээр байтал тасалчлаа. Зүгээр дээ. Та энд гэрээсээ хол хонож болох юм уу? Болно гэж толгой дохиод хувцаа тайчив. Ахаад усанд орох нь. Тийм ээ. Чамайг байгаа дээр ахаад орчихъя. Гэтэл утас ахаад жингэнэв. Эгчийг над руу харсанд авчих гэж дохивол харилцуур аваад гэж хэлээ тавилаа. Нэг эрэгтэй хүн байна. Буруу залгачхаж гинэ гэхэд би цяол байж таарна гэж санаад энэ эмсэглэв. Эгчийг хариу өгмөгц надтай уулзч чадахгүйгээ ойлгоо бизээ. Эгч угаалгын өрөөнд орж шүршүүр дор зогсоод ус гоожуулахыг чимээгүй хард суулаа. Энэ хүн миний эгч. Төрсөн эгч шүү дээ гэж бодоход нэг л итгэмгүй. Миний орон дээр хувцаа эвгэж тавьжээ. Оройдоо 2 удаа усанд орно гэдэг лав хэвэн юм биш. Хувцсыг үнэртвэл архисын хийн. Зэрэгцээд шар цайны үнэрэн эхэлнэ. Уснаас гараад хөнжилдөө шургахт нь чийдэнгээ унтраав. Өрөөнд харанхуй болсон ч эгчтэй ярих хэрэгтэй. Ганцаараа байсан бол ч шууд унтаад өгнө. Хоёулаа болохоор чимээгүй унтаад өгвөл эвгүй. Тэгээд ч эгч ярих юм байна гэсэн. Тэгэхээр унтаж болохгүй. Эгчээ. Мөнгө хэрэгтэй байна уу? Хэрэггүй. Байшингаа нураалгасны нөхөн төлбөр авчих бол доор хаяж 100,000 юантай болчихно. Тэгээд байшин барина биз дээ? Тийм. Барьж байгаа шүү дээ. Бараг дуусаж байгаа. Тосгоны захад. Үүний дараа бид хоёр хэсэг дуугарсангүй. Ямар тач юм хэлэх хэрэгтэй гэж санав. Эгчээ. Цаадах чинь эргээд иржээ дээ. Цаадах гэж хэн? Яагаад вэ тэр хүн? Гэхэд харанхуйд өндийгөө суучихлаа. Чи яаж мэдэв? Гэхдээ би хариулсангүй. Эгч удаж тийм ээ эргээд ирсэн гэд буцаад хэвтэв. Та хоёр яаж яваад холбогдчихдаг вэлээ? Тэр жил цаадах чинь сонгуульд оролцсон гэд эргэж ирсэн юм. Тэгсэн нэг шөнө хүн анаж байгаад зодоход нь би түүгээр явж таарад тусалсан. Дараа нь муу байшинг минь нураалах ажлыг тэрэл хөөцөлдөж бүтээсэн. Сэтгэл сайтай хүн шүү. Болгоомжтой л байгаарай. Хүргэн ахад мэдгчв. Юу гэж дээ? Үнэндээ бол бид хоёр тэгтлэх уулзаж уулзраад байдгүй. Чи тийм хүнтэй биз дээ? Байхгүй. Тийм хүнтэй болох хэрэгтэй. Насаараа нэгэрийг харж амьдрал харамсалтай шүү дээ. Тэр жил чи хүүхдийнхээ эцгээс халахад өгсөн дөө. Харин тийм ээ. Ихчээ. Ядарч байна уу? Унтъя да. За. 10 дугаар хэсэг. Эгч удалгүй хурхирч эхлэв. Цонхны цаана тас харанхуй анир чимээгүй. Гагцхүү эгчийн хурхирах дуу орчныг зүсэж чихэнд хүрнэ. Өргөн орон дээр хэвцэндээ айхч шиг
өөрийгөө өчүүхэн амьтан мэт бүр буудаан үрээс ч жижигхэн болсон мэт саналаа. Нойр хулжжээ. Орны толгойн гэрлийг асаагаад өрөөнд байсан сэтгүүлийг дэлгэлээ. Гэрлэлтээс гадуур харилцааны тухай өгүүлэл байна. Гэрлэлт гэж юу вэ гэвэл нийгэм, эдийн засаг, гэр бүл, уламжлалт ёсны нэгэн хэсэг. Энэ бүхэн гэрлэлтийг бат бэх хан хэрэм бүхий орд харш болгон хувиргадаг. Энэ орд харшид нүд булаасан юм бишгүй болон тэр бүгд ахуй амьдралд зайлшгүй хэрэгцээтэй тийм л зүйлс. Харин гэрлэлтээс гадуур харилцаа гэж юу вэ? Зөвөрлбөл айн бяцхан цоор хой муу да. Хин хиндэ татагдсан хоёр энэ цоорхойд уулзаж тэнгэрөөд ширтэн хэвтэхтэй нарны гэрэл нүд гялбуулан ээж сарны туяа сэтгэл татан кийгүүлнэ. Тэнд дарсны анхлан үнэр сэнхийж жигүүртэн шувууд жиргэнэ. Энэ харилцаа гэрлэлтээс гадуур гэгдэхийн учирсан хоёр ямар нэг үүрэг хариуцлага хүлээх шаардлагагүй. Маш их энгийн чин сэтгэлийн магадгүй ор өвдгөм хайр гэж үүнийг л хэлэх биз. Хин хинэ гэсэн хайрын сэтгэл үгүй бол ийм харилцаа оршихын аргагүй. Дөн ухаанд очиж саран булаг харснаа санаж байна. Булгийн ус хацар даган урсах нулимс шиг нарийнхан зам татуулан урсах нь нэг бодлын гайхан биширмээр. Миний хувьд гэрлэлтээс гадуур чин сэтгэлийн харилцаа тогтоох нь энэ булаг шиг сонин содон билээ. Сайхан бичжээ. Би ч бас Дон Хуаны тэр булаг дээр очиж байлаа. Булгийн эрг битүү шаргал элстэй. Гэлээч үүн шиг бодож байсангүй. Энэ булгийн ус нандин харилцааг илтгэн сануулахын учир сэтгэлийн минь гжигдэн татна. Та гэр бүлтэйч өөр нэгэнд эрэхгүй сэтгэл алдарсан бол төр чатуугаа сэтгэлээ дагаарай. Дараа нь яах бол гэж бодох хэрэггүй. Булгийн ус хааш урсан одно вэ гэж шаналгах шаардлагагүй. Эргийн элс энэ булгийн усыг юу ч үгүй шингээх вэ гэж бүү имэ. Энэ бүхэн огт хамаагүй шүү дээ. Танд ганц чимээ эмээгүйхэн урсах энэ булгийн ус л хэрэгтэй. Сэтгүүлийг хаав. Энэ бяцхан бичвэр сэтгэлийн шарах хөндөж өдий хүртэл ёр олигтой амьдрсан болов уу хэмээн бодлоо. Би гэрлэлтээс гадуур харилцаатай явсандаа шаналсангүй. Эгчийг бодсондоо л тэр. Гэхдээ бас ч тийм биш. Тэр булгийг санснандаа гуниглаа юм уу? Ямар учраас гундаг вэлээ гэвэл өөрийгөө булгийн устай зүйрлэж бодсондоо л тэр. Би булгийн ус байлаа гэхэд элсэн дундуур урсан ногоо нугад хүрч чадах уу? Ингэж санахад толгой дүнгтэж тэсгэлгүй инээд алдав. Тэр булгийн усыг бузарлах хэрэг байна уу? Эргэж эгчийг харвал эвхрээд унтжээ. Эцэг эхнийхт эгч минь шүү дээ. Урд дотн явсан бол амьдралын эрхээр холдсон доо. Гэлээч энэ шүн эргээд дотносов. Маргааш гэхэд ахаад л холдно. Ахиж хизээч хамт хоноо билээ. Энэ шүн сэтгүүлд өгүүлсэн саран булгатай төстэй ч юм уу? Ийм бодоход тоторж ичрэн юунаас ч юм бэ айж. Эгчээ гэж дуудвал сэрсэнгүй. Эгчээ гэж ахин дуудахад хорхирхаа болоод яасан бэ гэсээр хөндөлөө. Дараад байна гэвэл орон дээрээ сууж нойроо сэргээгээд босож хажууд ирэв. Халуур аюу гэд магнайг минь дарж зүгээр л байх юм гэд хөнжлийн минь бариад энэ нэмгийн юм байна. Чи угаасаа бэрэг шүү дээ гэсээр чийдэн асааж шүүгээ онгойлгон илүү хөнжил хайгаад олсонгүй. Хөнжлөө авчираад алив хамт хомтий тэгвэл даарахгүй гэд хажуугаар хэвтлээ. Удсан чгүй эгч үргэлжлүүлэн хорхирав. Эгчтэй нуруу нуруугаа нээлүүлж хэвтээд биеийн элчинд нь дулаацсан цонх руу харлаа. Нулимс чимээгүйхэн урсавч арчсангүй. Шанаа даган урсах нулимс элсэн дундуур гялтахнах булгийн устай төс тойч юм билүү. Тогсов. Орчуулсан Бат Эрдэнийн гэрлээ.